За тохирлоо шүү. Та комент бич YouTube дээр бас комент бич Instagram-ын live дээр комент бич тэгээд тэр хүмүүсээсээ зөв random байдлаар нэг даарч идээд ялсан хүнд $100,000 аккаунт. Тэгэхээр үзэж байгаа хүн болгоо комент бичлэх гэсэн үг л дээ. За нэгсэндээ та комент бичснээрээ $100,000 аккаунт авнаа л гэсэн үг. $2024 оны 6 сарын 23-ны market overview инхүү эхэлж байна. За тэгээд өнгөрсөн 7 хоног дээр мэдээж Еврокадыг фокус гэж хэлжсэндээ энэ 7 хоног ороод маш гоё зүйлсүүд авах гэж байна. Дээшээ харах боломжтой байна гэдгсэн. Тэгээд шууд зураг яг зургийн нөхч зурагтай хамт явуулчих юм уу гэснээр Еврокад зүгээр фокус гэж хэлсэн. Яагаад үг гэхээр юу гэдэг нөгөө дийлэнх одоо нөгөө хүмүүс яг маркет overview үзээд ойлгосон байна уугүй гэдэг нь маш чухал гэсэн үг. Яагаад би фокус гэж хэлээд байгаа. Тэгээ яагаад өмнөх одоо амралтын өдөр нь ингэж трейдинг планаа гаргаад байгаа. Тэгээд тэр дараа 7 хоногт трейдийнхаа планы дагуу орж байгаа шүү дээ. Энд орж байгаа гэсэн үг. Тэнгүүт тэдрийгээ ярьчаад фокус гэд өгцөн зүйлс дээр та нар өөрсдөө бас үзээ тодорхой хэмжээнд юм сураад энтри нээж чадсан байна уугүй юу гэдгийг л би шалгасан гэсэн үг. Тэрнээс зурагтай нь лонг гэд хэлчих боломжтой байсан. Тэгээд тэгж бол хэлээгүй. Таад ус анзаарсан бах. Тэгээд хайш дэш өсөд гараад дүнгүүт нь би break even хийгээрээ. Break even хийгээд тал ашиг аваарай гэж хэлсэн. Тэгээд ер нь бол үтсэн бол аль хэдийн ашиг авсан л байгаа гэж л. Би энэ дээр сайхан лонг орсон ашиг авсан. Тэгээд break even хийсэн байсан. Break even зөвхөсөн нэ. Тал ашиг гэдэгтэй эндээс авсан шүү дээ. За өнгөрсөн 7 хоног бол Еврокад өгсөн. За тэгээд 5 дахь буюу 5 дахь өдөр USD кад дээр лонг хэрэлж байгаа идея бас дээш харж байна гэсэн байдлаар өгсөн. Тэгэхээр хэдүүлээ USD кадыг яагаад дээш харж байгааг илүү тайлбарлаад ярина гэсэн үг. За тэгээд яг одоо хэдүүлээ market overview явж явагддаг үлээ та хэд мэдж байгаа те уусаа. Хэдүүлээ мэдээгээ харна, пэрэ харна. За тэгээд түн шинжилгээ өгөөр. За дараа 7 хоногт ямархан мэдээнүүд байх нэ хэдүүлээ харъя. За нэг дэх өдөр онцгийн мэдээ алга. За хоёр дахь өдрөөс кадын CPI гарч ирэх нь байна. За USD-ийн мэдээ чинь их ач холбогдолгүй байна. За Audi-ийн кадын CPI, Audi-ийн CPI, за final GDP, employment, penny home sales. За ер нь дөрөв дэх өдөр за USD-г хаашаа. USD-ийн мэдээг угаасаа асуудал хэдүүлээ юун дээр кад Audi гэсэн хоёр пэдэр одоо фокус өгөх юм бол их гайгүй юм шиг байна. Тэндээс аль болох нөгөө одоо юу гэсэн үг штэ. Зураглал анализа тэнд одоо илүү сайн нэрвчлэлтэй гэсэн үг. Кадтай пэр болон аудиттэй пэр дээр илүү сайн дүн шинжилгээгээд тэндээсээ гоё зүйлс харагдах юм бол фокуслог өгөө. Тэгээд одоо мэдээ чинь хэдүүлэхэн зургийг пүүшлээд явуулах боломжтой гэсэн үг. Хэдүүлээ энтриг нээждэг мэдээ гартлаа бид эдийн энтрийн дагуу явуул илүү одоо ашигтай гэсэн үг. За USD ч бол тэгээд угаасаа байдаг дөө. Одоо USD-ийн талаа 7 хоног болгоно л USD-ийн мэдээ гарах юм те. Тэгэхээр баг USD-г нэг мэдэн дээр ач холбогдол өхөө болоод ач холбогдол буюу CPI, employment, FOMC дээр гэсэн нэг тиймэрхүү энэ том мэдээнүүд дээр л фокус өгчөөд үлдсэн энэ банк гарч байгаа мэдээнүүд дээр нэг амар тийм сүртэй реакц үзүүлээд яах вэ? Яг мэдээ зах зээлд хөдөлгөөн оруулна гэхдээ тийм амар одоо CPI дээр FOMC дээр шиг тийм хүчтэй хөдөлгөөн бол орохгүй. Ерөөдөө чиглэлийн дагуу ч юм уу яг зургийн дагуу бол яваад өгдөг. Тэгэхээр илүү техниктэй илүү анхаарсан дээрх ба. Яг одоо байн гардаг ингээл 7 хоног болгон гардаг USD-ийн мэдээнүүд төр л. За тийм байна. Тэгээд хэдүүлээ пэрүүд руу орцгоё. За долларын индекс ашгүй нэг range-с гарч ер нь өсөлтлөө орох байхаа гэсэн бодолтой байна. Тэгээд тэрнийхэн дагуу хараад байна. Өмнө ингэж зурж исэн те ranges явж исэн хань шул ranges дээшээ гараад ирсэн. Тэгэхээр хэдүүлээ доошо биш дээшээ илүүтэй фокус өгч харуул. Одоо win rate өндөртэй байна гэсэн бодолтой байгаа гэсэн үг. Ингээд тэгээд үргэлжлсэн байдлаа дээшээ те. Хэдүүлээ чи энийг range явж байгаа гэдгийг тодорхойлчих. Одоо гол нь дээшээ задрах уу доошоо явах уу гэсэн. Тэгээд дээшээ задарсан. Ер нь энэ байдлаар өсөх болов уу гэсэн бас бодолтой байна. За USD бол ойлгомжтой дээшээ харагдаж эхлэх нь байна. За еврогийн индекс бол за энэ support аваад байгаа юм да. Энэ key level дээр support аваад байна да. Энэ зурцсан key level дээр. За энэ зургийг устгах чи дахиад зур хэвэл. Low хийхгүй байна те. Дэй дээр яаж. Дэй дээр энэ дээр яах чаргагүй support бариад байгаа юм байна.
За ханш дээшээ нэг тэмүүлж магадгүй юм евро. Яа гэх юм бол нэг өдрийн энэ чарт нэр энэ чинь маш хүчтэй суппорт биш үү? Тэгэхээр эндээс бол ерөнхийдөө бол бас дээшээ явах боломжтой гэж харж байна. За паундыг харъя хэдүүлээ. Паунд. За паунд буцаад өсөх юм байна дөө. Энэ бол угаасаа унахгүй өсөх баг. Дэйн кэндл ингээ зүү хийжлээ шүү дээ. Одоо энийг эвдээгүй өсөх байх суппортыг те зүгээр шалгаал амар гой шалгаал тэгэл дэш одоо өсөх. За тэгэхээр евро ер нь паунд USD 3 баг гурвалгийн дээш нь хармаар юм уу? Нэг хамаарл гэдэг бодоод тахгүй. За энийг сэтэлж гарч ирж чадсангүй дээ. Яг хөө энийг сэтэлээд range аваад дээшээ задлаад энэ дараачийн одоо key level хүртэл бол гараад ирлээ шүү дээ. Тэгэхээр эндээсээ харин ханш бол тодорхой хэмжээний уналталт хийж болох л. Унаад гол нь хаана тогтох нь гэдэг чухал асуудал та. Ерөнхийдөө буцаад энэ uptrend явж гин үү эсвэл энэ нөгөө downtrend-ийн сэтэлсэн лайна зүгээр засвар хөдөлгөөн маягийн зүйл хийж гин үү гэдэг нь чухал байна л да. Week дээр ямар харагдаад байна юм чинь. Яг уу доошо шорт харах бас боломжтой л week дээр. За CHF-ийг би доошо харъя та. Доошо харъя. Одоохонд бол. За энэ JPY гэж Яролгүй уналт гэдэг байгаа шүү дээ. Унаал. Яролгүй уналт. Энийг одоо яах вэ? JPY-тэй пэр дээр би нэг ч арилжаа хийхгүй байгаа. Тэгэхээр би энийг баг хэсэгтэй бол ер нь баг юунаас асах хаа. Watch list-нээс нэг ч интервью нээхгүй байгаа юм чи. За энэ арда энэ дээр support авсан байна. Аваад дээшээ тогтохгүй энийг шалгах уу гэсэн шалгаагүй дээшээ гараад ирсэн байна. Тэгэхээр яах вэ? Кадын зураг бол ингэ дээшээ болцсон гэсэн. Тэр нь кад бол баг ингэж өсөх байхаа. Гэхдээ нэг шалгаад буцаад өсөх байх. Нэг энд байгаа нэг key level рүү. Нэг шалгаад өсөх. Ерөнхийдөө бол өсөх л юм байна. Кад бол. За Audi минь яаж вэ? Audi стил өссөөр л байна уу? Үгүй ээ. Зүү жоохон зүү исэн байна те. Bullish pattern шиг юм задлаад дэш өссөөд За Audi-гийн индекс ер нь өсөлт харах юм байна да. За тэгэхээр NZD-ийн индекс бол ойлгомжтой өсөлт харна гэсэн. За тэгэхээр ойлгомжтой те евро юу дан өсөлт одоо ер нь баг энэ JPY CHF 2-оос бусдын дан өсөлт харах юм байна шүү дээ. Pound, USD, евро, CAD, Audi, NZD энэ идэг бол бүгдийг нь бол би ерөөхдөө long бол харж байна. За тэгээд хэдүүл одоо дүн шинжилгээл орцгоё те. За яг хөө өнгөрсөн 7 хоногт бол pound-тэй pair гарсан дээр яг хөө pound кадыг бол иймэрхүү байдлаар short зурцсан байсан бас ханш явсан байна. За pound CHF бас CHF-ийн мэдээ гараад иймэрхүү план гаргацсан байсан. Тэгээд яг планы дагуу бол орж ирсэн байна. Гэхдээ энэ зурглуудыг бол дандаа live дээр хийсэн гэсэн үг шүү. Live дээр дандаа зурж өгсөн гэсэн үг. За pound Audi мөтлөн фокус өгсөн байсан. Тэгээд зургийн дагуу орж ирээгүй байна. За тэгээд өнгөрсөн 7 хоног бас live алтан дээр бас long idea хэлж ийсэн. Бас live дээрээ те. Одоо gold-ыг бол нэг зурж нэг дахин шинжилгээ хий да. За pound card-ыг бол нэг таньш бол одоо ер нь ингээ баг доош унаад явчих байх. Тэгэхээр бол энэ дээр бол нэг юу өгөхгүй байна. Фокус одоо өгөхгүй байна. Юу гэсэн ийм зурагтай байгаа гэдэг та хараад авчих хэрэгтэй. За pound CHF бол бас яваад өнгөрчлөө. Одоо гол нь энэ байгаа resistance-ийг сэтлээд ингээд өсөх үү гэдгийг л хармаар байна. Сэтлэх юм бол яг хөө эндээс entry бас нээж болж байгаа. Иймэрхүү entry. Нээж болж байгаа байхгүй. За pound out-ыг фокусаасаа болгох чи. За тэгээд
NZD USD. За тэгэхээр pound card-ыг бол short харах нь. Гэхдээ энийг их ороогүй юм чинь таад ороогүй юм чинь focus өгөөд яах вэ? За pound CHF ингэж явж болно заяа. За NZD USD, pound USD, AUD USD энэ хэвээр янз юм бас. Live дээр те бас яг ингэ хэлжсэн. Тэгээд би дээрээс орвол миний хувьд реск дүрийн хувьд илүү гоё байна. Яг хөө ингэ шалгаж орвол орж болно гэжсэн. Тэгээд тухайн үед бол би өөр энтри нээгүй надад бол нэг тийм. За орхоо яах вэ гэж бодчихоо тэгэд болцоохгүй. Энэ чинь нээсэл надад нэг 8 pips. Тэгээд доошоо 50 pips. Нөрөөсөх дүрээ ворд харьцаа тийм гоё ярьчаа. Тэгтээ ороогүй. За дараа нь евро USD бас планы дав ингэ зурцсан байсан тэгээд яг л гоё ороод ирлээ. Одоо эндээс бол би яг фокус бол өгөхгүй бах. Яг бол би долларын индексийг дээшээ харж байгаа болохоор стил үргэлжлсэн байдлаар ерөнхийдөө бол ингээл унаал явах бах гэсэн бодолтой байна л да. Евро USD эдрийг AUD USD, pound USD, NZD USD эдрийг ер нь бол унааж явна гэсэн бодолтой байна. Яг pound USD, AUD USD эдрийг ерөнхийдөө мэдээ USD мэдээ гарах лайвтай үе мууяар л ерөнхийдөө USD-д пэр өдөр угаасаа нээчдэг байхгүй. Тийм болохоор чинь энтриний доор ойрхон байдаг гэсэн үг. За pound NZD гоё зүйл харагдахгүй байна. Евро NZD AUD NZD. AUD NZD би эндээс бас гуг нь шорт харж ирсэн юм аа. Тэгээд тухайн үед бол бас шорт явсангүй. Яг эндээс яг одоо AUD USD дэжлэн л байхгүй. Ингэжсэн тэгээд энийг сэтлээ гараад ирэх нь рутестэн доош унах юм болов уу гэд шалгаад бас нэг SL-ний 15 7 pips ч болов. Тэгсэн тэгээд дэш өссөн байлээ. За NZD pair дээр чинь гоё зүйл харагдахгүй байна да. NZD-тэй pair. Евро AUD pound AUD. Зураг л ерөөсөй гоё бүрдэхгүй маа. Гоё зураг бүрдчихэл. Евро AUD идэхтэй long гэж юм байна. Key level дээр ирсэн байдаг юм чинь. Өмнө эндээс Whisper онжсэн одоо сэтлээд нэг шалгасан, дахиж нэг шалгаж гин. Яг уу ерөнхийдөө бас long байж болох юм байна. Ингээд long харуул зүгээр юм те. За би тэгэхээр фокус руу оруулчих да. Евро pound авдаг ш евро авдаг. За CAD дээр бас фокус үүдэх зүгээр баг ш. За евро CAD бол ингээд энийг бол сэтлээд бол унжаах шиг байна. AUD CAD range явсан. За USD CAD л нэг гоё юм да. USD CAD бас евро CAD-тэй яг зурагт бол ерөнхийдөө төстэй. Ийм лайн байна. Тэгээд Fibonacci энэ дээр 61.8 дээр ойсон. Тэгээд яг хоо эндээс ингээд орж болж гин. Stop loss-ын 70.2 дээр тавь дэшээгаа. Яг ихний ээлжинд энэ ийшээгаа ирэнгүүт break even хийчихдэг ч юм уу те. Тэгээ нэг 100-аад pips. Тэгээ дараа нь дараагийн таац хүртэл. Тэр нэг хэлсэн 3 гэхээр бас болж л байна л та ерөнхийдөө бол. USD CAD-ыг бол фокус л өгч. Pound CAD. За pound CAD бол ингээд зөрөхгөөд байна. NZD CAD, Euro CAD, AUD CAD. Бусад CAD-ууд нь унчаад идэг те. USD CAD ганцаархан өсдөг энэ долларын өсөлтнөөс холбоотой. CAD-ийн индекс буцаад унах. За юу ч харж л бай та. Хэрвээ энэ uptrend-ийг сэтлээд ингээ ороод ирэх юм бол би бол бас дээшээгээ харахаа болж эхлэх юм. Тэр үедээ ингээд SL өгөөд бас орчиход буруудахгүй хаа. Нөгөө хэд дээр нь орохгүй байгаа юм чи те. Бусад CAD дээр нь орохгүй байгаа юм чи гайгүй. За USD CHF volume заагаад эндээс CAD бас өссөн. За CHF-тэй pair дээр
За тэгээ JPY-д өссөөр энэ ч ойлгомжтой дөө. Ярда CHF JPY би аяг бол ингээл өсчин дөө гэж ярьжсэн. Тэгээ ингээ яг л өсөж жоох. Ер нь JPY-тэй пэрийг уналт хараад явахгүй юм билээ дээ. Унаал буцаал тийш. Лонг орж ирлээ бол шорт орж ирлээ бол буцаал лонг гарах тий. За тэгэхээр фокус өгсөн пэр гэх юм бол pound CHF euro AUD USD CAD гэсэн 3 пэр дээр бол фокус өгч энэ хэдүүлээд бол голдны хандлт хийслээ бас орцгоё. За gold. За ийм лайн бол надад бол харагдаж байна. За тэгээд энэ дээр бол давхар нэг юм key level муу адилхан харагдаж байна. За тэгээд ханшиг ингээ ерөнхийдөө харах юм бол иймэрхүү байдлаар бүр энэ 5 цаг дээр харах юм бол тий. Тэгэхээр яг хөө миний зүгээр харж байгаа үнцэг гэх юм бол ханш бол нэг иймэрхүү л байдалтай байгаа мó. Одоо энэ дундаа ингээд явгаад аль нэг тийшээ буудах нөө. Эсвэл одоо шууд энэ том candle. Гэтэ ер нь day дээр ийм ногоон candle-ыг дараачийн улаан candle нь бүтэн эвдээд доош ороод ирсэн болохоор иймэрхүү үед бол би ер нь short хардаг гэсэн үг. Тэгэх юм бол илүү одоо win rate-тэй байдаг гэсэн үг л дээ. Тэгээд хэрвээ энэ level-ыг сэтлэх юм бол нэг line гэж харахгүй зөв key level-ээс key level-ийн хооронд гэх юм бол би яг 2281 руу харна. Тэгэд эндээсээ сэтлээд гараад ирэх юм бол энэ бол бүр бас доошоо нэлээд харах боломжтой болж эхэлнэ гэсэн үг байхгүй. Буцаад нэг энэ төвшин бол шалгамаар л. 2000 гэдэг их төвшин тий. Тэгэхээр яг ингэж зурхаар таад бол гоё харагдаж байгаа тий. Өө ямар гоё ингээл. Гол нь нэг лайн дээр итгэхгүйгээр зүгээр явах юм бол хэрвээ зүгээр энэ key level-ийг сэтлэхэд л ер нь бол тэгэл доошоо гэдэг нь бол ойлгомжтой болчихно гэсэн үг нэг. Энэ хүртэл. Тэгээ эндээсээ цааш дахиад доошоо тий. Хэрвээ эвдүүлжтэй. Яа гэх юм бол өөр эн чинь бас хүчтэй спорт ч тийм амархан бас эвдрэхгүй ч биш магадгүй. За бүр day дээр тавиад ханшиг харах юм бол яг чаргагүй та анзаарах юм бол тэгэл ер нь доошоо гол чиглэлтэй болчих гол байл та. Тэгэхээр үүсээ голдны зурагт бол яг ингэж л гоё харагдаж байна. Энэ бол нэлээд гоё харагдаж энэ зурагт бол. Тэгэхээр та энэ дунд арилжаа ингэж хийх нөө энэ лайнда итгээд лонг ороод ингээ барих уу бариад яг ханш дэшээ сэтлээд ингээ өсчиж болно. Гэхдээ яг ерөнхий day дээр харсан зурагт бол өмнөх day-ийн candle-ыг дараачийн day-ийн candle ер нь бааварлаад бүтэн гарцсан болохоор ер нь л дэшээ харах бас хэцүү байд юм да. За тийм байна. Тэгээд ямар нэг крипто шинжилгээд одоогийн байдлаар би ерөөсөө хийхгүй дам parallel хийгээ явж байгаа. Нэг зүйлээр дагнаад явна. Тэгээд индекс бас хийхгүй Nasdaq S&P 500 эдрэг бол ерөөсөө хийхгүй гэсэн үг шүү. Яг хийвэл илүү хүмүүс үүсэх байх гэхдээ тэр зүйлийг ашиглаад нэг сайн ашиг хийгээд явахгүй л ах гэж бодоод байгаа зүгээр урт хугацаанд бол тий. Урт хугацаанд пэр дээр доктортой альжээгээд ялангуяа дүнг сурж байгаа хүмүүс бол пэр дээр альжээгээд явсан илүү зүгээр шүү гэж би дандаа ч хэлдэг, лайв дээр ч хэлдэг, бүх зүйл дээр хэлдэг. Одоо ч хэлээ. Зөвхөн нэг зүйл дээр л сайн болоо. Тэгэхгүй бол нэг индекс дээр ороод, нэг голден дээр ороод, нэг пэр дээр ороод тийхгүйгээр яг нэг зүйлээ маш сайн болгоод авчих юм бол тэр зүйл дээр сайн сурсан юм ашиглаад өөр одоо индекс өөр зүйл рүү ашиглаад явах юм бол илүү зүгээр хаа гэж бодож байна. За тэгээд хэдүүлээ дараа 7 хоногийн market overview-ээр уулзцгаая. Bye guys. Дараа 7 хоногийн сая нэр лайв болсон шүү дээ. Instagram дээр лайв бичсэн. Тэгээд энэ market overview дээр комент бичих юм бол комент бичсэн хүмүүсийн нэрсийг хэвлэж агаад тэгээд нөгөө ингээд дарч шидэд идэв шүү дээ ингээд. Тэгээд шидэд тодорсон хүнд нь $100,000 фандинаас өгье гэж тохирсон байгаа. Тэгэхээр таад бас комент бичээрэй те. За тийм байна да. Боо. За бичлэгээ дуустал нь үзсэн танд баярлалаа. Тэгээд өмнөх бичлэгүүдийг эндээс үзээрэй. Өшөө илүү сонирхолтой контентээр удахгүй уулзцгаая. Bye guys.